Тэгэхээр тийм ээ сайн хийж байгаа юм ажлууд бол байна одоо PR дээр бол ярих юм алах сайн байна. Энэ тайланг харахад бол ерөөсөө бид нар чинь хөгжлийн манлайд л хүрчихсэн юм шиг л байна шүү дээ. Шилхэд ингэж байгаа нийслэл ба бүс орон нутгийн хөгжлийн бодлого 82% биелсэн гэж. Яг юу хийсэн энэ дэр? 82% биелттэй хөгжлийн бодлого. Утаачи хэвээрээ байна, түгжрэл, нийтийн тээвэр, за нийслэлчүүдийн эрүүл мэнд гээд одоо ноцтой асуудлууд гараад бараг бухимдал чинь 82% байгаа шүү дээ. За хоёрдугаарт нь эргэн төвтэй хөгжлийг дэмжсэн бодлого хэрэгжил 92% гэж байна. Та нар ямар ч тоо тавьж болно. Гэхдээ PR-аар ямар ч тоо гоё болгож болно л доо. А гэхдээ хөндлөнгийн байгууллагууд чинь Монгол улсыг үнэлж гаргаж ирээд байна шүү дээ. Би дөнгөж сая тэр нэгдсэн үндэсний байгууллагын тогтвортой хөгжлийн зорилтын гаргасан үнэлгийг харлаа. Аз жаргалын тайланг 16 байраар Монгол улс ухарсан гэж. 16 байраар ухарсан. Авлигын индексээр сүүлийн 7 жил 50 байраар ухарсан. Арчлын индексээр уусаар арчлын индексээр 20 байр, авлигын индексээр сүүлийн 7 жил 50 байр. Эн чинь бол баталж байгаа байхгүй юу монголчуудыг? Энэ их бухимдлын, энэ их одоо өвчлөл, стресс, энэ бүхний чим энэ засгийн газрын чил үйл ажиллагаанд байна шүү дээ. За дээрэс нь экспортыг одоо солонгоруулнаа гэсэн одоо ганц уул уурхаагаас өөр гэлтааж байгаа ямар салбар байна. Хувийн хвшлээ бүр шахсан. Одоо хувийн хвшил нэг 40 хүрэхгүй орчим хувь ингээд. Тэгэл төрийн одоо энэ үйлчилгээ, төрийн бизнес нь л тэлээд идэг, тэлээд идэг. За гадаадын хөрөнгө оруулалт бол эрс буурсан. За сүүлийн үед бол энэ гамшигын асуудал бол маш аюултай. Одоо энэ хөдөө орон нутагт чи ерөөс сүрүүлж шít. Тэгээ нөгөө та нарын мөрийн хөтөлбөрт заасан тэр юу хаана байна? Малчтын даатгалыг одоо хэрэгжүүлнэ гэсэн хаана байна? Өнөөдөр малчтын даатгалын системийг нэвтрүүлсэн бол өнөөдөр малчид ингэж модо барихгүй л байсан. За бороо орно дандаа үер болно. Одоо газар хөдлөл юу болох юм байгаа бүүмэд. Ерөөсө байнгын юм нэг стресстэй ийм газар. За нөгөө 10 сая ширхэг арьс ширний 10 сая ширхэг арьс шир боловсруулна гэсэн энэ хідэн хувийн бэлдтэй байна вэ? За газрын төсний үйлдвэр чи 21 онд ашиглалтанд орно гэсэн яагаад одоо болтол орохгүй байна вэ? За өшөө яг тодорхой юм асууж шүү. Хүмүүс нь бичиж аваад хариулаарай. Ядуурлыг яг хэдэн хуваар бууруулсан юм бэ? Ядуурлыг бууруулахад яг юу хийгээд яг юу нь үр дүнд хүрсэн юм бэ? Өрхийн орлогыг яаж нэмэгдүүлсэн юм бэ? Ажлын байр яг хэдэн хуваар нэмэгдсэн бэ? Энэ бүх зүйлийг асуумаар байна. За зээлийн хүүг 1% оруулна гэсэн энийг хизээ оруулах юм бэ? Одоо бүр ерхий чинь хугацаа дууслаа шүү дээ. Тэг чинь одоо бараг 24% малчтайх, аж ахуйн нэгжийнх 16% болцсон байж гэн. Тэгэхээр энэ дандаа ирээдүй цаг дээр амьдруулдаг болчмоор биш үү? Одоо энэ зээлийн хүү мөгжөө хизээ буурах юм. За энэ төлгөөг чи харлаа. 23 оны төлгөөний 35% нь үйл ажиллагааны зохион байгуулалтгүйгээс хэрэгжээгүй гэж байгаа. Тэгэхээр өөрөлд 3 тутмын 1 нь ажиллаа хийж чадахгүй байна гэсэн үг. Энэ дээр одоо ямар нэг хүнд хариуцлага тооцсон зүйл байна уу? Тэгэхээр өөрөлдөл энэ чинь бичсэн мэт зохион байгуулалтгүйгээс энэ ажлууд чи хэрэгжээгүй гэдэг. За тэгээд төгсгөлд нэг тоо асуу энэ хэн хариулах юм бол доог нь шадар сайд хариулах хэвээр юм хэн Хүрл Батар сайд хариулах юм болоо. Энэ чуулганы эхэнд үндэсний авилгүй байдлын шалгуур үзүүлэлт 20